Клип бол ерөнхийдөө бол гоё эхэлж байна заяа. Гоё. Одоо хамгийн гол нь мөнгөний асуудал байна шүү дээ чи. Хоёр талаас хоёулаа 50% мөнгө гаргаад энэ клипээ хоёулаа хий гэж яриа үсттэй. Тэгсөө. Одоо бүх юм миний мөнгөөр чи мөнгөө гаргалаа. Харин тийм ээ. Чи мөнгөө гаргалаа чи миний мөнгөөр яваад шүү дээ тийм биз Харин дээ. тийм. 50% хоёулаа нийлээ гэж яриа үсттэй. Тэгсэн. Тэгээ яасан? Найзнууд нь мөнгө олъё гэж бодсон юм. За. Компьютераа барьж аваач 100 мянган төгрөгийн барьцаа тавьсан байхгүй юу? За. Тэгээ дээрэс нь би сарын дараа 100 мянгаыг өгөх юм байлээ. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талын өгчих гэ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Юу гэсэн үг вэ? Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй мөнгө ч байхгүй. Тэгээ сарын дараа би бас 100 мянгаыг өгөх юм байлээ. Юу гэсэн үг гинэ яасан гинэ? Гэхдээ яг хөө компьютераа барьж очиод 100 мянган төгрөгийн барьцаа тавьсан. За тэгсэн. Сарын дараа 200 мянга болгож өгөх гинэ. За. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талын өгчих гэ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй мөнгө ч байхгүй. Тэгээ дээрэс нь би сарын дараа 100 мянгаыг бас өгнө. Йоо би ойлгохгүй байна. Йоо ямар чам дээр бүр шатар тоглоо ицсэн биш үү наа чи өөш. Тийм ээ. Ямар амар тооной хүн байна надах чи өөш вэ? Юу яасаа юу? За яшиг одоо тэг ихэнх мөнгөө би гаргаж ий бидүү. За тэгье. Хамгийн гол нь чи арын ажлаа айгуу сайн зохицуулаарай. Ой, өнөөдөр би оройтсон шүү заяа. Яг чи. Нөгөө мөнх гэрлээ штэ. За. За тэрнтэй чи суух гэж байна. Яа. Яа. Айл хөргөө орох гэж штэ Тийм үү? За ямар ч тэр аав ах хоёр нь мөнх гэрэл рүү чинь юу эрэгтэй хүүхдүүд рүү 90 ялаач ойртуулдаг гэж штэ. Аа. Ёстой амар зуны цагт ингээд хоёр талд нь сонин бариад зогсож яадаг юм сайн. Би ч одоо айгаад байгаа шүү дээ. Тэгтээ ямар ч гэсэн өнөөдөр нэг яваад очие. Аа? Намайг хүрээд ирээрэй гэдэг нэг айлын босго давъя да. Тэгэж? Эмэн байдаг гэсэн. Хөөе. За. За чи хамгийн гол нь чи арын ажлаа сайн зохицуулаарай. За юу. Асуудалгүй. За найз нь оройтын шүү. За юу. За. За явъя. За яасан миний ари ирж гинэ үү? Хайраа би та чам сайхан мэдээ дуудах уу? Юу гэж аав ах хоёр анд явцсан. Тэгээд бүр 2 хоног эзгүй байна гэж чи боддоо. Гоё гацтэй. Тийм болохоор миний ари хурдан хүрээд ир заа юу? Эмээ юу? Эмээ байгаа штий. Гэхдээ чи тэгээ яач вэ? Ирээд эмээдээ танилцаад авчвал дараа нь чамайг аавтай танилцахад эмээд тус болно штий. Тэгдгөө яах вэ? Эмээ чи читэрийн талд орно штий. За тэгвэл миний арх хурдан ирээрээ за. Ямар хөөрхөн юм бэ? Өнөөдөр хайрыгаа эмээтэйгээ танилцуулнаа. Манай гэрт хоёрхан эмэгтэй байдаг. Нэг нь би, нэг нь эмээ. Хоёулаа найз залуутай болцсон. Одоо аав хардаад бөө юм болно. Яана. Хүүшээ. Ямар хөөрхөн юм бэ? Манай эмээ найз өвөөтэйгээ хамт явчих. Манай байрны төрөлт өвөө юм штэ. Ямар хөөрхөн юм бэ? Нуугт чи айгууд иччих байх. Бэ чи өө олж ядаад байх юм байхгүй шүү дээ. Манай байрыг мэддэггүй юм чи тав. Ортороо ороод тэгээд ерөөсөө өөдөөс чи харсан хаалга шүү дээ хөө. Чигээрээ яваад Санаа зовоод байна штэ аяа минь чинь чи. Үгүй тэгвэл болчихоч. Ямар манай дараа дээр гэж гуйсан хүн байгаа биш. За чи аяа яах гэж ингэж байдаг юм те. Би бас амтын хүн муу хэлэх үедээ одоо тал хүрчээ чавган цэргүүлж явна гэж ярих үйл гэж имэж байна штэ эн чи. Ээ нэг байрны хоёр гөгшин нэгнийдээ ороод нэг дангацаа суллах хооронд чи одоо нэг гүзэл тоглоход хэн муу хэлв гэж тийм. Үгүй одоо хүн чинь хүний муудал дурлах юм байна штэ аяа минь. Аяа нуулгүй идэхэд чамтай хамт байхад цаг хугацааг хурдан өнгөрөх юм аа хөө. Үгүй харин чамтай хамт байхаар цаг хугацаа ер өнгөрөхгүй юм. Энэ юундаа байна? Чи яах гэж тийж идэх аяа би өнөөдөр бас чамд нэг аятайхан харагдчих гад энэ бүх одонгуудаа зүүлээ. Тэгсэн энэ ингэрээрээ бол сум нэвтрэх хэрэггүй болсон юм байна бас. Төрийн хай шиг дээ хөө аяа. За хүүхдүүд нь хаачаа хөө байхгүйгээд Байхгүй. Манай хүүхдүүд одоо ихэнх нь өө нэг нь байна. Аяа чи хүүхдүүд байхгүй байхгүй гэж хүн оруулж ирээд хүн байдалд оруулаад аяа зүгээр. Үгүй би чамайг худлаа хуурж оруулж ирсэн бол тааж гин үү? Болчихоч болчихоч. За за ер нь өвөө нь явдаа хөө юу үгүй эмээгээ чи хүргэж ирсэн юм А аа. та жоохон сууж байгаад явал та. За юу үгүй ааваас чи айж байна хөө одоо. Төөхгүй. Аав байхгүй штий. Аав нь хаачаа хөө. Аав анд явцсан өнөөдөр бүр ирэхгүй. Тийм болохоор та санаа зовох хэрэггүй заяа. Орой орой сайхан шүл идээрэй. Би сайхан шүл хийчихье. Яхан аяа орой ирэх юм уу? За өөрөө л мэдэхгүй юу тий. За тэгвэл оройхон ирье аяа минь ээ хөө. Тэгээд та орой хүрээд ирээрэй. Ямар хөөрхөн юм бэ? Эмээ, энэ цөөйгөө их сайн хүн юм аа. Та ер нь гэртээ авчрээ аваад ирвэл яасан? Сайхан цайгаа хувааж уугаад Ээ амтны хил амны нэмэр яшиг охин минь. Би намайг хэлэх яг чи өөрөө нэг хань үлдээ болооч. Эмээ, би одоо танд хүргэний чинь танилцуулах гээд байна. Байгаа мó? Байгаа, би тань дээр хэлсэн штэ, боё гэдэг нэг залуугийн тухай. Би санахгүй байна. Гэхдээ тэр боён байна уу, буян байна уу хамаагүй хөөе. Оруулаач. Одоо гадаа ирсэн байгаа. Үгүй оруулах хөөе. Гол нь та аавтаа танилцахад туслана штэ. За. Тэгээд аав чи юу юуны туханд хөрлгөө ангийн бууга шүүрэл авдаг шүү. Ээ чи одоо өдий том насан турш хүн байж ааваасаа асуухад багтаа явах үү? Эмээдээ харуулхад болсон. Эмээн зүгээр хүнийг хараад амдашгүй. Сайхан сэтгэлтэй хүн бол зүгээр нүүрэн дээрээ бичээтэй байгаа. А дивүүн царайтай хүн бол ормын нэг хүү. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Мөнх гэрэл хэлсэн үү? Хэлсэн. Дээш суу миний. Миний яар суу та. За баярлалаа. Та суу өгч. Миний хүү суу. Гөө та суу. Чи суу. Гөө та суу. Чи суу. Гөө настай хүн та суу. Үгүй за. Одоо би сууя. Яа. Хүмүүн би одооны залуучууд дунд бас ийм хүн байна. Одоо ховорцсон би мийгээд байна даа. Суурсоо. За танилцсан миний хүү аав ээж нь юу хийдэг вэ? Аав ээж байхгүй. Оо. Гэр орон хаана байдаг вэ? Гэр орон байхгүй. Оо. Үгүй байдаг. А байгаа ах эгчэндээ амьдардаг. Зүгээр яг миний гэр орон биш л дээ. Байрны ордор ах эгч хоёрын нэр дээр хоёр өрөө байр байгаа. Тэг анх том өрөөнд их жижиг өрөөнд би тэгээд нэг байн жорд 0 өрөө аваа. Тэгээд яг хаа тэр хоёрыг бодоод нэг дамжаа явах 3 өрөөтэй бас л бас. Би яг үсэ бас нэр овоо өөдрөг сэтгэлтэй хүү байна. Тэгээ энэ хүүчээд хоол хүнд юу хийв? Зүгээр зүгээр. Эмээ баяг хонуудаа явуулчих юм уу? Аа? Миний яар хоноо явах уу? Аа чи. Аав ирэхгүй шүү дээ. Мөнх гэрдээ хаалга тайлаа. Аав. Ой мөнх гэрдээ хаалга тайл. Юу аав биш ээ. Яаж бүли юм бэ та? Яасан бэ? Яна. Би явах юм уу? Үгүй чи ийшээ гараад баригдана. Үгүй эдний аав гэжтийг хайхтай хүн би. Энийг чи нэг залуутай байхыг харах юм бол зүгээр дотор нүдээд боо юм бол. Яна. Ой энэ гэргүй байна уу? Одоо яна. Юу ч гэсэн ихтэй нуугдаж байлаа юу? Би дугуухан танилцуулъя. Миний өрөөнд аваад ор. Тэр бүргээ чөвөөгийнхөө хутгунаа төгсөө. Чи түүхий дээд өмсч. Дээд өмсөн ямар хүстэй. Анаас одоо хаалгуудыг тайлахгүй хаашаа гочих юм бэ? Би яг тэ настай хүн ядраад нэг дуг хийгээвээ. Үгүй та дуг хийдэ гэхэд энэ мөнх гэрэл тайлж болдго юм байгаа үстэй. Үгүй чи ажилтай хүн ядраад нэг дуг хийгээвээ. Тэгэж бөөн бөөнөрөө дуг хийн гэж юу вэ? Та яаж ирв аваа? Юуных сайн байдгийг. Өчтөр орой наад нэг балаа имээс машинаа дассан уу гэсэн дассан л байсан. Байхгүй. 22-нд овтоо өнгөрөө явж ирсэн нөгөө машиныхын хамраас утаа саагаа талд очсон. Тэгээд нөгөө машиныхаа хамрыг төгсөөлөг хоёр бөөрийн хар юм машин цаагаа ноцод доод байсан. Одоо хүн харсан бол нэг жолооч мэдчихэд хоёр баавга машиныхын хажууд байна гэж харсан баг. Өө аав уг нь янзсан байхгүй юу? Тэгж янзсан юм чи. Та битгий уурлаа. Хүлдэж хүчтэй гадаад очсон. Үгүй тэгээд орхиод ирж байгаа юм уу? Тэгсээд. Үгүй ийдээс үгчтэй ийдэрд минийх үү? Манч хон. Манч хоноо. Үгүй ээж. Та ч одоо яагаад хүн хөөгöd байгаа юм бэ? Би ядаж үгдээ үүрээр идэхгүй гуйж ин. Би яаж тэр идэх машин чи хээр манай том хийвэ? Нэг тийм биш үү? Тэр онд орж ирэх хөөж суугаад яагаад байгаа юм бэ та нар? Аава. Үгүй та дууга аяар та. Яач аа? Гэр хүү ирсэн зочинтой байхдаа олиодох юм. Аа? Хүү ирсэн. За мөнх гэрэлгүй. Чи нэг хар юм дагуулад ирсэн юм шүү дээ. Би чамайг хүнтэй суух болоогүй гэж хэлдэг шүү. Би биш ээ. Хий. Чамаас өөр юм бэ? Эмээ. Эмээ. Ээж юу нэ? Эмээ харин найз өвөөсөө очсон гинэ. Найз өвөө. Тий. Хүүе, миний ээж болоо штэ. Би болоогүй байна. Зүгээр санаад байна. Яа яа одоо бол ээж минь. Би таныг одоо нэг тайны хөвчтэй бол гэж хэлээд идчихсэн. Гэхдээ дөнгөж танилцах шатандаа байна. За яах вэ? Яах вэ? Аава та уурлахгүй байгаа юм уу? Юу гэж уурлах юм? Тэгвэл би өвөг дуудаад ирье. Тэг. Яа, имээс сюрприз авчих юм аа. Гүй та нар ихний шатандаа байна гэж хаа надад хэлэхгүй яасан бэ? Йоо, тоо тоо. Өвөө. Аав хоёр маань ирсэн. Тоо болч. Энэ мó хоёр бүсгүйт хэсэг хань боллоо. Та одоо ингэ явах юм. За сайн байна уу та? Сайн байна уу? Намайг Гамбаяр гэдгээ таны алдар нэр хэлбэ. Өнчөө. Өнчөө. Ямар сонин нэртэй юм бэ? Явъя хүүхэд. За өнчөнгүй суу. Сайн байна уу? Оо сайн байна уу? Үгүй энэ хоёр ямар канонттай юм адилхан юм бэ? Намайг алтан гэрэл гэдэг. Алтан гэрэл. За за за. За ингээд явъя хүүхэд. Би тэр хөгшний том хүүн байгаа юм л та. Тэгээд энэ хоёр миний хүү охин хоёр. Би тэгээд ээжигээ одоо та нас өндөр боллоо нэг тайны хөгштэй бол гэж хэлдэг байсан. Ашгүй таныг аваад иржээ. Тэг. Аава, одоо орой очихжээ би өвөг хүргэж чичээд ирье. Тийм ээ. Яах юм бэ ээж? Дөнгөж намайг ороод ирэхээр дөрөөд гарна гэж юу хийх юм? Энэ хүн тоолтой хийчих юм уу? За хоо биш биш үү дэ идэж уусан хүүхэ болно. За ер нь ингэе. Одоо настай хүн орж ирсэн байна. Би таныг хүндлээд ганц юм задлаа. Тэр аавынхаа эрхийг аваад ир. За уудах юм да биш одоо. Зүгээрээ зүгээр. За танаа зовхгүй. Одоо ер нь явъя. За. За ингээд. За ёслоод бодоо. Баярлалаа хүүхэд. Хөө таныг авчгаа. Ёстой хүүхэд. Зүгээр. Аава. Аав. За таньны төлөө. За өөрөө дамжуулж явах гад энэ хүүхэд. За яах вэ? За одоо болно. Одоо болно. Болно хой хэрэггүй. Одоо ингэ тогтоо. Одоо за чи дугаар бай чи. Яагаад ч хүн бацсан уугүй юу энийг. Дөнгөж амьдрал эхэлжээж маяглаараа чи гэдэг. За, Монголын ёсгоор дахиад нэг. Оо, дөрөв гэж байхгүй. Тэгээд бушуу явъя хүүхэ. За. Та мөр одоо болоо. За явъя. За, орой чи аава одоо явъя. Хүй. Манай түү ирж ах шиг бай та төр сууж. Өө ийш суу та. Хөөе хитээ би энэ төөе үгүй энэ үгүй гэж юм би. Яна. Өвөр бүр яраад ирсэн арай бодлоо. Үгүй та маргааш хүрээ дээрээ. Ягаав хөө. Аав их дууртай. Яах байсан юм бэ? За яадгийн чинь эр хүмүүс хэд амаа холдгийн баг байтай хойшоо болж чи. За миний хөө ижигээ өвөөдөө өгөөч ээ гэж гуяа хөө. Үгүй яана. За ёстой уучлаарай суу явах. Та хоцорч манай ээж бойфрендтэй болсон. Юу гэж юм бэ хаяа чи чи тэр чи ярьсан хэлсэн зүйл байдаг үстэй хаяа. Чи оройтсан бараа болжээ. За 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 одоо эмэгтэй хүний сонголт юм байлгүй те одоо хөгшөө би чамд нэг үг хэлье яах вэ? Та хөгшнөө бас нэг хайрлаж яваарай та. Хаврын цэцэг шиг амтны байгаа юм шүү. Хаатар борооны солго шиг агуйн гүндэх сувд шиг ямар чамин хүн шүү те. За яа чи дад хүчээ сонголтон дээрээ алдаа даа чи. Яна та маргааш хүрээд ирээрээ. За одоо явъя. Юу хөө юу. А ер нь ингэе. Одоо настай хүнийг жоох юм уусан багт яаж харахгүй шүү явуулах юм. Та манай тоноод яв. Би таныг өглөө өөрөө хүргэж өгье тэхүү. Хонох уу? Тий, эмээгийнхээ өрөөнд тусныг ор засахгүй юу? За би ч баг үүрээр өөрөө явчихсан доо баг. За за. За тэгвэл энэ гөгшний өрөө одоо тэнд үү? Тий, тэнд. За чиний өрөө хайж уу? Оо, миний өрөө тэр гардаг хаалганы хажууд тэнд. За яг гардгийн хажууд юм уу? Тий, яг гардаг хаалганы хажууд. Ер нь тэр гардгийн хажууд байдаг юм уу? Тий, ер нь тэнцээ байдгийг. Охины өрөө хайж уу? Оо, охины өрөө тэр хойно. А энэ дүү. За за за. За тэгвэл амар ямар юу? Явъя. За за нэг аяг тагш юм уулгачихгүй маяглаад бай тэгвэл. За маяглаад байгаарай. За за гурван унтаж амраа. За үргэлж байсан те. Бүтлээ. Яа хайр хайр аав чинь яаж яг гатаг хаалхны хажууд аав чи өрөө байд. Би чамд хайр би аваа гараад ирээ. Яа. Наша боёо. Энд байсан юм уу? Би яг ичээсэн. Чи ч одоо хий юм хараад яваа биш үсттэй. Үгүй яг ичээ үнсэлдээ зогсчихсон бохгүй яав. Үгүй юу гэж тэр мөнх гэрэл ээжийн найз хүүхдээ үнсэлдээ дөөж яах юм бэ? Унтаач яаж чи одоо. Үгүй яг л байсан да. Би чамд хайртай шүү дээ. Би яаж ч аав. Хой! Аав! Аав одоо гараад ирээ. За ах чи хатсан шүү. Энд байсан юм уу? Би яг наач. Нөгөө хүүч яг наач зогссон. Мөнхгөл ингэ зогссон ингэ хөлбөс ингэ байсан. Ингээ өгөөдөө зогссон. Чи юу болж байна? Унтаач хүүхдүүдийн. Ээж та наашин та. Үгүй аав би яг харсан юм аа. Энэ нэг юм ч одоо нэг хүн итгэхийн аргагүй юм яриад ах юм. Нөгөө таны найз өвгөнтэй чи мөнх гэрэл тэнд үнсэлдээд байж байна. Энд хүрээд ирсэн тэрвэрлсэн байна гэдэг ах юу бодоод байгаа юм? Зүүнтлээ хин юм хардаг болоогүй хүүгээд. Үгүй ээ би яг харсан. Би унтаа гараа байж тээ. Унтуудаа чи яа хүүхдээ. Ээж та ямар нэг юм нуугаад байна үгүй юу? Би одоо үр хүүхдээсээ юу нуух юм бэ? Хүүхдүүд нь бол Мэдээлэл худалдаж авна шүү дээ ээж. Худалдах гэж юм байхгүй. Унтаач ээ хүүхдүүдээ. Маа. Та тэр мөнгө битгий хэлээр юм үү? За. Ингээд мөнгө харуулад ам алдуулчих шүү. Бэ хүмүүний аргаан бараад ингэж байна. Чи одоо орж ирсэн залуучуудын зодож нүдээд хөөш туугаад бахар чинь. Одоо мөнгө гэрэл би тэр орж ирсэн нөгөө залуугийн нэг нуух гэж оролдоод аавын чинь хувцсыг өмсөд баригдаж паагдalж байхгүй юу? А мөнх гэрлийн найз залуу юм уу? Тэр аав би хэлээ үсттэй. За даанч тийм байхаа. Талигаас аав юм дээл шиг харагдаад байсан юм аа. Үгүй н аавын чинь хувцсыг өмсөж адилхан харагдаад. За та бити хямраад вэ ээж. Чимээгүй байгаарай ээж. Аав би мөнх гэрлийг хэдэн үг хэлье. Тэг. Ах нь байна тийм биз дээ. Тий. Хүн ахтай дээл захтай ах нь сургаж дүүн сонсдог гэж хэлмэд үү? За. Хоо мөнх гэрэл нааш гараад ичи. Одоо ах нь хүнтэй суугааг байх чи юу вэ? Мөнх гэрлээ. Би чамд ерөөсөө юм хэлдэггүй мэдөө. Дээл ахтай дүүн захтай. Дүүн сургаж ахын сонсно. Биш юу лээ? Ахан дээлтэй дүүн дээлгүй лөө? Чи ч одоо юу яриад байгаа юм бэ хөөш? Юу марчлаа. Иш чааваас та. За мөнх гэрэлгүй. Энэ гэрт яваад байгаа үгэн чинь танаа найз залуу юм биш үү? Хэлсэн юм уу? Наадах шиг хэлүүлцээ. Чимээгүй байгаараа чи. За ёо ёо ёо. Яа Бай яасан муухай халуун өрөөнд ор цасаа айдсан бэ? Яг тэр паарны дэргэд ор цасаа айдсан байгаа байхгүй юу? Юу хүү зүгээр сэрүүхнэр нь энэ муу охины өрөөнд орж унтээ зүгээр. Бай энэ муу охиныг харах нэ муу охин маань бодогдоод байх юм. Гадаадад магистр хамгаалаад явсан юм штэ. Пэ яасан адилхан аль өмсөө. Ямар адилхан юм бэ? Ерөөсөө инги. Би ер нь харъя. Энэ муу охиноор хүргүүлчихье гэж бодож байна. Манай гэр холдоо энэ бараг үүрээр ирэндээ айгүй болоо. Болохгүй бол хоноод явна үз. Боёо гэдэг нэг хүү байгаа. Тэр муу хүүгээр би хүргүүлье. За явъя. Газар төхий хүүгээ. Хайраа, эмээ бүгдийг хэлчихсэн байна. Юг. Чамайг миний найз залуугад аав мэдчихэж. За гамба минийхөө ухаантай шүү. Айдуу байгаарай. Аава. Талигач аав минь дээлийг өмссөн чи одоо юу вэ? За талигаач гал зодож ийн гэсэн үг шүү. Ба дугаа байж. Ишээ зогс. Энэ одоо яадаг гинвэ? Энэ сэрүүхэн охины өрөөнд унтнаа ч гэж ах шиг аа. Энэ боёо гэдэг хөөрхөн хүүгээр хөргүүлж ах шиг. Ямар залтай нөхөр вэ? Маргааш чиний асуудлыг шийднэ. Мөнх гэрэлчийн өрөөнд орж унт. Алтан гэрэлч хийж гэсэн унт. Ээж та орж амар. Аавтай ч адилхан харагдаад байх юм. Аавыгаа зодохоор тэнэх хүн биш охоо. Да дугаа байж. Маргааш өглөө чиний асуудлыг шийднэ. Баярлалаа. Үгүй чи хайж гад байгаа юм бэ? Хард юм уу? Хоноод яваач. За. Үгүй чи тийшээ хайж гад байгаа юм бэ? Энд орж засцсан шүү дээ хаа. Найз охиныхоо өрөөнд ороод унтахгүй юу чи? Баярлалаа. Өглөө жоо унтчих гээд байдгийг сэрээчээрэй. За за за. Өглөө автобусны мөнгө байхгүй, таксины мөнгө өгчөөрэй. За өглөө сэргэж нэг өндөг шорчоорой. Айл хүргөө орлоо. Хүүтэй бол охинтой гэж бод. Охинтой бол хүүтэй гэж бодоо гэж. Ганц охин минь намайг дахиад нэг сайхан хүүтэй болголоо доо. Хүүхдүүд минь аз жаргалтай сайн сайхан амьдрах болтугай. Нутгаас ингэж гарсан да. Ёстой хямартай гарсан да. Тэгэлгүй бод хямартай гаралгүй яах. Оё. Аа. Улаанбаатар чи амьдаар нь үсэх ямар сайхан юм бэ? Амьдаар нь гэж боддоор нь гэж хийж. Оо тийм. Боддоор нь боддоор нь үсгэхэд ямар гоё юм гэж. Харин тийм. Гоё байгаа сте аа. Үнэхээр гоё. За энэ байшин тэр шилэн байшингууд ямар гоё барайны шилэн дээр байгаа ямар сүртэй. Том том шилэн байшин баригдсан байж тээ. Тэр машинууд нь түгжрээд ямар сони явд юм бэ? Сайн яаж явд юм гэлээ? Ихтэй байгаа юм ингэж явах юм машинд ингэж. Жолооч нар бие рүү гараад ингэж явах юм сони. Айгуу сон. За за манай нутагт сайхан давхиа явна да. Аа бай. Энэ нэг том бүх шиг яа. Өө чи ой зүгээр яваач. Бүх гэхээсээ илүү нэг баяраа харахад нэг нуруунд бэртсэн хүн шиг харагдав. Энэ аваргуудын тэнхээ мэнхээ гэж байна. За за за. Аа наад бүсэж нарийнхан бүсэж болдгоо юм уу? Нэг тэцээрээ салхи авах гээд байгаа юм шиг харагдах юм. Бас яасан гэнэ чиний аагуур тасалчлаа гэвэ. Өө ингэсэн нэр би хэлгээ мартчих. 6002 бүх барилдах юм байна л да. Сая яг миний урд дур 6001 2 гэл боли боёо гэл боловчлаа нэр. Одоо надаас хойш хүмүүс барилдахгүй гэж төөч биш мэрэгжлийн бүчүүд барилж байгаа юм байна. Тэр анкетыг бол тэгж авч байгаа юм байна. Юу хөө бид нар одоо мэрэгжлийн бус хүмүүс тэгж барилдаад яах вэ? Тийм биз дээ. Энэ ингээ барилдаагүй. За за за. Нөгөө наашраач хөөш. Оо, ёо, та эдээс чи төөрчлөө гэж айлаа шүү дээ. Айлаа шүү дээ гэж. Би харин хэлээд шүү дээ. Төөрвөл тэр нэг том Монголын далбай байна. Яг тэрний дор хэдүүдээ уулзчээ. За ёо. Ерөөсө тэрний дор уулзлаа. Тэгэл тэндээ сайхан бужигнж байгаа л тэгэл тэр хаваараа байж байгаа л тэгэл тэндээ бай. Ер нь за ёо. Хөөе, ойлгож чинь үү? Энэ Улаанбаатар хотын стадион ч их том юм аа. Нөхцөлгөө. Үнэхээр том байгаа үстэй. Том бай. Аа, манай сумын ич бол жоохон шүү дээ. Амар зүгээр. Засаг дарга ингэж бол за готов томатос уу, санжи уучраа шагналаа авах гэл. Тийш жоохон юм доо манай сум аа. Тэгэд энэ бол бас арай л том байна даа бас. Аа, та нар бодоо 6000 бүх зүгээр нэрхэл 3000 үлдчихэж шин. Нэрхэл 1500. Нэрхэл 750. Аа, яа яа. Гөө тэр барилдаа нөө. Аа, амар юм бэ хөөе. Сүртэй. Би нэг харлаа. За, студионы завсараа ингэж жижигхэн харж нэг улсын цолтой бүхнийг залуу хүүхдээ барилж байгаа юм аа. За, яаж вэ? Зүгээр барилдахтаа ингээд зүгээр самар чүмэнгээ ингээд ингээд аа ингээд эргүүлж байгаа юм. Эргүүлж эргүүлж харин миний хөө ингээд шидчихдэг шүү дээ. Яа, амар юм бэ. Гэхдээ харин тий. Амаргуу төөр. Би бас нэг амаргын барилдаа нэг харлаа. За. Тэгсэн нэг муу залуу бүхийг барьж аваад шидчихгүй юу? Тэгсэн тэр муу залуу бүх өндөрч хөөрч хөөрч жогоод хөл дээрээ бухад буусан. За болж. Тэг хүчтэй хөл дээрээ буухаараа хүний хоёр хөл чинь чээж рүүгээ орчдөг юм байл шээ. Пат гэж ингэж яваад ингэ яваад. Яа. Гүү бүр амар. Амар амар бүр нэг аврах заяо. Нэг уцаар яриангаа нэг залуу бүхийг хэд унгааваа. Зүгээр ингэ барьж байгаа ярьж байгаа. Хантайгаа миний хайнаа тий өгш нэг давж гин үү харин тийм ээ тий тий. За нэг давчаад байж чи юу хийж юм за. Хүүхдээ цэцэрлэгээс авсан уу? Аваагүй гүч аваач яа. Гүч аваач яа наад хүүхч. Аюул авахгүй уйлж байгаа гэдэггүй тэр муу залуу бүр нэрэ хэмсг өвж байгаа юм штэ ямар нэрэ. Өө тэр залуу шалууртай босч ирээд тах юм. Би байсан бол өнгөрөө өнгөрөө айгуу тэгээд нөгөө шууд арьсан айгуу шовтраад авах гэж байна. Аюултай тэггээд. Амаргууд өөр юм аа. Өөр өөр аа. Яа, аваргууд гэснээс хойш барилтын гэснээс би барилдсан шүү дээ. Хаа төв зингэлдэг дотор нь биш ээ, гадаа нь гадаа нь. За, зүгээр байж байгаа нэг залуу модны сүдэр төвчих. За, босоо тэр барилтыг лээ. Тэг шиг хөргө туранхай юм уу? Бас гасгцсан жиндээ өрөөг өнгөнэ. Туранхай чаа бас. Тэгээ нөгөөдөгтөө чи барилтлаа. Чүдэн зөөнө. Чүдэнээс туранхай. Зүү байна. Зүүнээс туранхай. Үс байна. Үснээс нарийнх ингээд болоо. За, тоглосон юм а тоглосон. Ер нь туранхай. Тэгээ нөгөөдөгтөө чи барилтлаа шүү би. Нэг барьж авчих санаатай чээж рүү ингээд гараа явуул тар гэх нэг юм дуурлаа. Энэ одоо чээжэндээ нэдрүүлэг хийчихнэ гэж баймаар юм даа гэл. Нөгөө талаас барих тар гэх дахиад дуурлаа. Өө чи чээжэндээ юу хийчихэд байгаа юм бэ гэж хавирх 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 гэнэ. Тургай юм оо чаа бас. Тэгэхээр шууд гэрээс очиод бариад өргөж чи нэг хоёр хатуу юм ба шүү. Энэ одоо гар буутай яван бахта гэж бодоод чи гар буугаар яах гээд байгаа юм бэ гэсэн чи. Үгүй ээ чи аацгнаас тавиач гэнэ. Урд дөрөв гууд татаад 13 нас бариад авт хоёр сүг шиг юм байна. Чи сүгээр яах гээ хөөш чи далны ясаа далны ясаа. Туранхай юм оо чаа бас. Тэгдэд ноцолдод ноцолдож би унах шивдэ. Аа! Даваагүй мүү? Даваагүй тэр чинь. Тэр чинь амар шүрмстэй. Би чи зүгээр ингээд хоош нэгээд хотоолгол дараад исэн байхгүй. Хотоолгол толгойг нь газар үрчих гээл дараад яг хүрэгдгийн даваан дээр жавхтуулаад. Аа, нумарч ирээ жавхтчих чи намайг чинь. Аа нэг студионы дээгүүр нэг юм шок гадгуулсан чи юу? Би штэ тэр чинь. Хүмүүс хараад тий миний од ш хүний од гэдэг намайг. Гэхдээ харин тий би бас бодохгүй юу? Энэ одоо өдөр од харамааргүй юм аа энэ одоо юу вэ гэж бодоод байсан байхгүй. Тэр чи би штэ. Оо. Тэгээ явж явсны хуушурын гастролд орж нэг амьд гарлаа штэ. А зүгээр ч хомгон хуушуртай. Дүү зүгээр үү? За яамаа. Хөөе тэр аваргуудын дивэ шаваа. Сурах юм их байна. Байна. Энэ мэрэгжлийн хойш олон жил барилцсан хүн чи өөр байдаг юм. Өөр өөр өөр. Бид нар шиг ямар тэгэл засаг дарганд хоолгонд байрын дараа их хот үзэх гээд ирсэн биш ямар. Би тэр аваргуудын дивэ шавааг харлаа. Үнэхээр сүртэй юм аа. За. Өө хит. Бараг ингэ 60% нь агаад явд юм биш үү? Аа чи ямар тэмхрийг тэмхэрж байгаа юм шүү дээ чи. Наад чи юм шал өөр. Дивэ гэдэг чи өөр. Хүний тавилт тийм биш. Жинхэнэ дивэ шаваа чи энэ багхгүй юу? За. Ойлондоо чи ямар уулын өр өнгөрч байгаа чулуу юм шүү дээ. Ээ энэ шүү дээ. Гар хөдөлгөлтэй гараа хөдөлгөлдөө. Зөв баха гар. Дивэ дивэ чи гарандаа энэ багхгүй юу? За болжмор нисэж байгаа юм шүү дээ. Хөөе хамгийн гол нь засаа цайлгаа ихтэй юм гэсэн багхгүй юу? Гараа саг. Ээ наа чи өвөр Монгол дивэ хөө. Бас тийм ээ. Та нар бид нар дэвч чадахгүй барилдаж барилдаг нь болж нэрэ манайхаа. Аа энэ сайхан тэр сайхан бөхчүүд нь барилдаг л дээ. Бид нар бол юу хүнтэй аа барилдаг. Тийм биз дээ. Нэр аврах нэр хэлсэн шүү дээ. Гутал ослоод гэсэн шүү дээ. Намайг тийш дээ. Яваач нэр би. Ээ аврахын гутыг харсан уу? Яв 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 яв. Шат анги. Яв. Аврахын гутал нэр шал өөр шүү. Яа яа яа. За за за. Хэрвээ бид нар энэ хэм бэ? Чинийх вэ? За. Энэ одоо гिचүү байна. Одоо яана. Авъя даа. Би одоо санаа зовоод одоо нэг ч дуусчаад хахад гаднаас дуудлага ирээд байгаа байхгүй. Аа? Одоо би одоо энэ өрн телефоныхын нэг өдөр их өрөнд орох үү гэж бодоод байгаа. Чиний нэг ч дууссан юм уу? Нэг ч дууссан. Тэгсэн байж гаднаас хүү яриад байгаа байхгүй юу байлээ. Гэхдээ тэр гаднаас дуудлага ирэхэд чиний нэг ч хамаагүй шүү дээ энэ чинь. Хамаагүй юм уу? Хамаагүй. Ээ базар өнө. За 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 за. Би ч бүр нуугдаж булан дохоод очиж яриад байсан шүү дээ. Байна уу? Оо байна би байна би байна байна. Аа за. Оо тэгээ харин. Оо за баярлалаа. Тэгээ тэгээ. За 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 за. Одоо тэгээ хаана гинэ? Одоо аслангуу чи ичихгүй байгаа. Асалтай гүүр юм уу? За за за. За яваад очие. За тэгээ. За гинэ. Нотгийн октод. За үе үеийн төгсчдөрөөс байна да. Бидний ирээд хоол ичих гинэ бас. Нутаг орны нэр төлөөлж ирсэн юм байна гинэ. Доктор, магистр сууж байгаа гэж заяа. Явъя. Явцгаая. Барилдсан хүмүүс шиг очие шүү. Манай нөгөө нутгийн найзууд биш үү те? Эднэр чинь энд барилдахаар ирсэн гинэ. Үгүй ээ, харин тийм ээ, сураг дуулах нэ. 6002 барилдахаар ирсэн гэсэн. Яана хин хин ирсэн болоо мангар гамбаа саксуу зүрх нус боёо эд ирсэн болоо. Өнөө өрөө цөмөрөөсөө бот авнаа заяа. Ирж байгаа юм шүү. Хин бэ? За сайхан тайлбар заяа. Бохоо ороорой. Баяраа ирж мөн үү? Хүү. За сайн уу? Баяраа. Сайн сайхан. Тайван. Аа за за за. За нөхөр зүудэртэй болсон уу? Болсон найз найз залуутай болсон. Аа тэгээд тэр чинь тэгээд хэн зэрэг төшигтэй хүү юм бэ? Уул шиг төшигтэй сайн залуу байгаа. Миний шазын тэнгэр хайжтэй. Яасан бэ? Батэрд наваргыг даваад. Өсгөө наваргыг даваад. Нэг нь өдөр найз нэг л ярина штэ. Аа чи яасан муухай юм тийм байлгүй дээ. Сайн уу баяраа. Хин хин ирсэн юм бэ? Манай бүгд ирсэн байгаа шүү. Оо хараа. Оо за сайн байцгаана уу? Аа сайн уу боёо? Сайн сайн бярвэн, ухаан байна, мөнгө байна. Хаяа за давсан давсан. За ижилсэн. За энэ гурыг ингээ харсан чи хараа. Гурван захиа өгч ирсэн юм шүү дээ. Гурвангаас надад нэг 9 үсгтэй хариу ирж ирсэн. Үгүй тэнэг гэдэг хариу ирж ирсэн. За за за. Яг байж л би тэнд ирчээд. Амжилттай юу? А тий нэг барилдах гал нэг барилдах санаатай нэг барилдмар болоо тэгэл байж ин дөө. За за. Оо ороод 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 ороод. Сайн уу? За ийм байна. Ой яг гоё шүү. Ийм олоолаа цомслог хэдүүд нэг сайн шоу да той. Хой манайха. Нэг хотод ирсэн байна нэг хойш. Нэг Хой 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 хой. Манайха маргааш барилтаатай болий. Яасан бэ? Галын ахлагчийн хувьд болий гэж байна. Маргааш барилтаатай. За юу? За боёо ганц удаа ирчээд юу сүлдээ юм бэ? Гуйж штэ. За за тэгээд хойш. За хойш. Тэгээд хойш. Ой за болио. Хой манайха болий. Айгуу шок санагчлаа. Болий. Яач вэ? Өө маргааш одоо засаг даралт юу гэж хэлэх юм бэ? Бид нар ямар зугаа цэнгэний газараар явж байгаад найзуудтайгаа ууж иж байгаа тэрлээ гэлтэй биш үү? Ээ боёо. Боёо та эдэг дайлъя да бүгдээрээ жоохон. Тэгээ та нар чи өөрсдөө за тэгвэл за за хойш. Хой. За болий. Ёстой болий. Болий. Эргэлт буцалдгүй боллоо заяа. Явцгаая. Ямар өссөндөө бид нар ингэж. Найзуудаа сайн уу? Найз жоохон хоцорчлоо. Оо за за бай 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 бай. Байцгаа энэ дээр. Октоодоо бүжиглээ. За манай октод ёо. Хотын октодоос дутхааргүй болжээ. Аяа, чадахгүй. Яваач. Явал бид бацаа юу вэ? Энэ одоо юу вэ? Монголын тасалсан үү? Мэдгүй мэдгүй нэг шаргацсан мэлхий юм шиг байна. За за за. За яах вэ? Октод Хүшээ, найзуудаа та хэд энд кино үзээд байж заяа. Бид нар тэнд нэг ширээд сатах юм. Киногоо нүдний шилээ зүүж үзээрэй заяа. Тэр энэ шил. Заавал нүдний шил зүүх юм уу? Тийм ээ, заавал зүүж хэрэгтэй шүү. За. Одоо хараа мараа муудах юм байгаа шүү дээ. За хотод ирснийг үзэх юмнуудаа үзчихээ явна шүү заяа. Ойлгосноо? Гоё юм аа. Өө янз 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 гоё. Өөр гоё гоё байж баг та. Гоё гоё юм байна. За. Аа яа. За. Ой нараа кино дотор байгаа чи ямар гоё юм бэ нараа. Гоё юм. Айгу. Ай. Нүд рүү хатгаад шүү дээ. Сүрэлтөө наашаа ууш. Яа, болооч сүрэлтөө. Энэ яагаад энэ айдэр. Болооч. Яагаад юм бэ? Октоуда. Октоуда, октоуда бадарлаа. Чадлаа тийштэй, чадлаа тийш. Сүрэлтийг чадлаа, ицлаа, чадлаа, чадлаа. Би цэрмаа эгчид юу гэж хэлэх юм бэ? Хүүхдийн чи байлдуулах гэж авчраа чадлаа уцлаа гэх үү? Чи яаж байгаа юм бэ чи? Ингэж болохгүй шүү дээ. Ой, оо. Нүдний шилээ аваач. Зүгээр үү? Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр шүү дээ. Зүгээр зүгээр. Йоо, би эдгээр чинь хотын бандраараа зодуулж ин гэж бодлоо шүү дээ. Хөшөө боёо. Та хэд сая 3 тэгээр кино үзсэн байхгүй юу да? Юу гэж 3 удаа гимэрлээ гэж. Үгүй ээ, энэ нүдний шилийг зүүгээд кино үзэхээр яг кино дотор орсон юм шиг болдог байхгүй юу? Энэ чинь шин технологи. Аа, тийм шүү дээ. Та гурав ийм юм мэддэггүй юм аашаа ойлгоотой яасан чи. 3D гэж байгаа чинь та гурав 3 донгоо гэж байгаа шүү. За чи өөрөө урд тал донгороо гүйжсэн биш. Тийм шүү дээ. Ойлтой. Ой, октод тэгээд энийг зүгээд яг дотор нь орсон юм шиг сая аа. Аа, энийг зүгээд үзээ том хүний кино байна уу? За тоглосон юм аа, тоглосон. За найзуудаа, гол бэлэн болсон та хэдийг дайлаа. За, ой, байж. Бид нар эхлээд айл нутгийн юм аа. Тий. Аа, өдөө одоо нутаг орноос ирсэн юм аа. За. Тааш нүггүй амт бити яриарай. Чи өөрөө бити санаа өгöd байгаа ч. Чами юм байгаа шүү. Аа яа. Том болцсон хулгай. Аа яа. За за тоглосон тарав тарав. За халуун нараа дөнгөж сая гаргасан. Аа яа яа янз яа. Халуун чулуу. Чулуу. Яа яа халуун чулуу. Яа ээ ээ. Ма ма ма. Халуун халуун наа чулуу чи халуун шүү. Чулуу шүү дээ. Яана. Хилээ түлжлээ, хилээ түлжлээ. Зүгээр үү? Хил түлэгдсэн. Аа нөгөө чулуу чи хил юм сонсчих. Өө за за. За алуу. Октоудаа дайд. За тийш. Яасан. Окей юм. Тийш тийш. За за. Та яриадгүй мадна. Оцоор яриадах юм. Байна уу? Байна. Бэлгүүнээ хараа хамаагаа. Оо танах руу очиж юм. Хараа чи хүрээ дээр нөгөө манай багын найзууд нь штэ нутгийн. За. Тэд нар гэрт ирсэн. Тэд нар бас тарганы махтай ирсэн байна. Багын найзууд ирсэн. Тийм. Аа нөгөө баг баг чи чамайг шоглоод нүрийг чи цас масаар угаагаад байдаг байсан найзууд ч юм уу? За яах вэ? Тэр чинь багын явдал штэ. За гайгүй очиж жоод би наад хэдий чи нэг хөөрхөн шоглоодох юм. За хурдан ирээрэй за. Алдраа. Нөгөөдөл чинь дайны дайныг хичээд харуулж байгаад өөрсдөө идчихдэг шүү. Хүүшээ, одоо бэлгүүнээ ирнэ шүү. За юу ч мдэггүй юм шиг байгаарай. Аа. Та нарын олонний өмнөөс зүгээр булаацалтаад идэх ёстой байхгүй юу? Юм юм олж идэж чадаагүй бол одоо яах вэ? Хоолгоо. Хохин ихээс өөр. Хоолгоо тай. Хоолгоо тай эвдээд орлоо шүү. Хаалга. Танаа. За сайн байцгаана уу? Гоц хадвар тарган дахны боломж үүссэн мэдээллийн дагуу ирсэн. За, эдээгүй хүмүүс ийшээ зогс. Эдсэн хүмүүс ийшээ зогс. Эрүүл хүмүүс ийшээ зогс. Эмгэгтэй хүмүүс ийшээ зогс. Хорвоод үлдэх нь ийшээ зогс. Хордож үхэх нь ийшээ зогс. Хамтгаараа амьдрах нь ийшээ зогс. Тагтаар үхэх нь ийшээ зогс. Мөрөөрөө амьдрах нь ийшээ зогс. Мөнх усыг үзэх нь ийшээ зогс. Ошоо суу. Төшөө бос. Төшөө хөөр. Төшөө хөөр. Хөөр. Хөөргөө хөөргөө. Тагал гарсан мэдээллийн дагуу хэрэгтэй. Та энэ яасан идээгүй юм байж тээ тийм үү? Идээгүй. Таашаа ороо байж мэдөө. За баярлалаа. А та хэд яг идэж нэгдүгээр контакт болсон байж тээ. Тийм учраас нийгмийн аюулгүй байдлын төлөө хөл хорионд байлгаж хагаад дараа нь устгад орвол шатаа. Гөө. Би тарганы мах идээгүй халуун чулуу идсэн юм байна. Аа. Тарганы мах идээгүй халуун чулуу идэ хилээ. Энэ хараа. Тахны хамгийн анхны шинж тэмдэг хилэн памбаач хөөн. Хожоо. Одоо та дөрөв нэгэнт устгад орохоор болсноос хойш хайртай дотны хүмүүс ар гэртээ гэрээс бич. Өшөө бич. Эднэрийг хариуцдаг. Эднэрийг хариуцдаг. Эднэрийг хариуцдаг. За цаг хугацаа давчиг байна. Эхний хүн унш. За. За би хайртай эхнэртэй захиа бичлээ. За. Миний ханиа өглөө болгон охинд минь тараг өгч байгаарай. Өдөр болгон ээжд минь сүү өгч байгаарай. Танай ээж яах вэ? Өөртөө ачаатай хүн боёг дагаж болчмгүй явдал орооцолчлоо. Улаанбаатарт ирээд устгалд орохоор боллоо. Ханда хайтай шүү. Нөхрөөс чинь. Аа болсон бо тоошоо. Дараагийнх нь. За би уншия. За. Би бол их өөдрөг үзэлтэй хүн л дээ. Тэгээ би энэ бичсэн юм аа өөд биш, инээж биш яа. За уншия. За. Хайртай бүсгүйдээ бичсэн шүү. За сонсож байгаарай. Хамгаас хайртай хандармаа минь ээ. Сэтгэл зүрхийг чинь булаасан хазаргоо сүрэлтэн таргуны мах эзнээсээ болоод үхлийн гэрмэгт тулж ирлээ. Йоо, та уншаад хана. За дараагийн хайртай бүсгүйдээ. Янаг дурлаж янжмаа минь ээ. Үр чамтайгаа байж чадсангүй үе шиг нүүгээд явлаа. Чи минь үргэцнийг хүлээгч роман боллоо. Болцсон уу? Болчихж байгаа. Тоошоо. Дараагийнх нь. За би ээжтэй бичлээ. Ээжээ, муу хүн холын хол аянд явахаар боллоо. Та намайг 0.7 га газар авсангүй гэж байнга загнаж байсан. Саран дээр газар өгнө гинэ. Тэндээс газар аваад тэндээ байж байя. Ирэх гэж яарад хэрэггүй шүү. Сөрөлтийг даг сэвдээ мах идлээ. Гамбаг дагж гайд өвчин хүрлээ. Баярыг дагж балагтай тарган дахал туслаа. Таны хүү гинэн боёо. За болсон бо дараагийнх. За би багын найз хөрвөөдөө зориулж уншина. За уншия. Найз нь хал үзэж халуун чулуу долоож явна гэж. Боёг дагаж ирээд боодог идэж буруутлаа гэж. Гиннесийн номонд бичигдэх гэж ирээд гоц халдварын голомт боллоо гэж. Бүхийн галд багтаж ирээд эмчийн галд шатгаар боллоо гэж. Чамаага гүнээ хүндэтгсэн багын найз мангар гамбаач гэж. За гэрээстэй бичээд дууссан бол та дөрвөөс хэн эхэлж чадчих тэрийгэ тохироод. За би Юу ашгүй би гэж. Үгүй би үг хэлье. Би эхлээ үг хэлье. Би шатыг гээгүй шүү дээ. За биш. Гамбаа наашраа. Монголчууд их дээр үеэсээ галын бурхнаа баярлуулж тос өөхнийхөө дээжийг дандаа гал руугаа хайдаг. Гал тэр тусам дүрлцэн асдаг. Чи мэдэн дээ? Тий. Гал руу тос тос хаях тусам өөх хаях тусам гал сайхан асдаг штэ гамбаа. Тэр миний хувьд тэгж бодож байна. Манай сумын найр наадам тараач явдаг гамбаа маань хотод очоод идэж уухасаа болж гундаж, гутарч, унхирч яваад хүчээчнээс залуу халуун наснда шатаж яваад шатаж өгчээ гэж сумаар яриад гоё доо. Аа сүртэй сонсогдсон доо. Гамбаа гал шиг дүрлцсэн наснда гал шиг шатад дууссан юм аа. Аа гой сонсогч юм да. Гой сонсогч. Тэгэндээ сумаар ярина да. Хотын залуучууд духугдаг гамбаа. Аа гал шиг дүрлцэж яваад гал шатсан юм аа. За би юусаа гарч шатлаа заяа. За. Дүрлээд ёстой гой шатах байхаа би шатлаа. Аргагүй л мангар гамбаа та. За дараачих нь юм бэ? Та хоёр найшлаа. Ахын та хоёрыг эвтээд клубын гадаа ярьж байгаа чинь сонс. Та хоёр клубын гадаа ярьж ирсэн шүү дээ. Наадмаар нэрмэл тавьчаал. Чи тэрийг үхэл салгахгүй. Үхлийн үүдэн дээр ирсэн ч хоёулаа гар гараан бариад тэр хаалгыг онгойлгоно гэж ярьж ирсэн. Би санаж байна. Хоёулаа үхлийн эсрэг хамтдаа зогсно. Болохгүй бол хамтдаа дуусна гэд гүн гой нөхөрлөө санагдчихсэн. Тэгээ одоо яг тэр яриандаа хүрх юм уу байх юм уу өөртөө л мэд заяа. Одоо л ирчээд байна да. Ой хамт шатыг шатыг нөхөрдний төлөө шатыг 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 аргагүй л сагсан хүмүүстэй байна. За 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 болчлоо. Юу болчлоо гэж. Аа. Одоо чи үлдсэн байгаа шүү. Үгүй боллоо би идээгүй шүү дээ. Аа. Оо намайг нөгөө идээгүй гэдгийг гэрчлэгчээс 3 хүнийг та нар шатаачлаа шүү дээ. Би энэ гураас асуучаад шатаалдаг байж нэрээ. Эцэн чи тодорхой. Үгүй би идээгүй. Эцэн бод би идсэн гэх. Аа, яа. Үгүй эцэн бод ээж минь бодоод идээчлээ боллоо. Би идээгүй шүү дээ. Боллоо. Боллоо би идээгүй шүү дээ. Боллоо би идээгүй шүү дээ. Боллоо идээгүй шүү дээ ээж чинь. Цэрмад байгаа хоёр хүүхдийн минь бодоод үлдээч ээж ээж. Навчаад байгаа ганц хүүгийн минь бодоод үлдээч ээж. Удуулд байгаа хоёр ихрийн минь бодоод үлдээч ээж. Тэр мөө энэ чинь амаа олохгүй тэр сүрэлт баяраа энэ. Би эцээ. Оо, за. Эцэн үнийг яах юм та нар? Я гол эцэн үний юм байна. Би эцээ. Аа. Би идээгүй идээгүй л дээ. Бололтоо. Гамбаа яатсан бэ? Шатаацсан юм уу? Үгүй ээ юу шатаа цааш нутаг руугаа зугтаа гүйцсэн шүү дээ. Бэлгүүнээ одоо болно шүү Тийм дээ. ээ одоо. Хүү. За найзуудаа би надармаагийн дурлал залуу байхгүй юу? Тэгээ та хэдийг надад байнга ярьдаг байсан. Багадаа яг шоглуулдаг байсан гэд. Тэгээ сая хариуг нь авах гээд та хэдийг жоохон шоглолчтой уучлаарай заяа. Ямар тэнэг тоглолт юм бэ чи юу? Йоо. Найз харин сая юу яриад байсан? Хүний зүгээр хамаг архив ухуулаа зүгээр. Найшаа. Ой, энэ залуу эдрийг чадлаа. Хэдүүлээ чадах уу? Нутагтай аваа чи. Нөө Батамгаа мөрөгдөг бухаагаа өстэй. Оо гоё. За ингэнэ. Ой, хүргэн нэр хэн гэсэн бэ? О бэлгүүн. Бэлгүүн. За нэр хэн гэсэн бэ? Эг чинь за та хоёр нутагтай аваачин заяа. Бид нар барилдахгүй. Тэр мэрэгжлийн хүмүүст барилж байгаа. Тэгээд манай нутагт очиод нэг цаг амар. Бид нар бүх юм чинь даа, тийм ээ? Тэгээ. Өнөөдөр хэдүүлээ нутаг явнаа. Явцгаа.